Хүүхдүүдтэйгээ эд шидийн тухай ярилцаад номоо уншиж явах явцад бас асуулт асуух замаар, те, хэрвээ чиний хүслийг биелүүлэе гэвэл чи яг юу хүсэх вэ гэх асуултын замаар хүүхдүүдийнхээ дотоод ертөнцтэй танилцаж болно, те. Гэх мэтчлийн ийм хөөрхөн номуудыг уншдаг. Энэ маань бидний хувьд яахаа аргагүй номон дуртай болгож чадж байгаа аргуудаасаа та бүхэндээ хуваалцлаа. Тэгээд энэ үлгэрийн ном бол, үлгэр уншиж байгаа цаг хугацаа бол бидний хувьд яахын аргагүй хүчтэй хүүхдүүдийнхээ сэтгэл зүй эмчлэх юм буюу нөгөө талдаа маш их хайр, халуун дулаан уур амьсгалыг бүрдүүлж чадж байгаа цаг хугацаа байдаг. За, тэгээд хамтдаа уншицгаая. Хамтдаа зүудэлцгээе. За, тэгээд энэ удаад үлгэр, за, энэ удаа тэгээд үлгэрийн ном, за, энэ удаа та бүхэндээ уншиж байгаа үлгэрийнхаа номуудаас хуваалцлаа. Яг үлгэрийн номоор дамжуулаад бид нар хүүхдүүдтэй эрүүл мэндэд нь хөрөнгө оруулалт хийж байгаа шүү дээ гэдгийг ойлгуулах гэж бас хичээлээ. Тэгээд хамтдаа хүүхдүүдтэйгээ хамтдаа уншицгаая, хамтдаа зүүдэлцгээе. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.